жуулгийн энх үер 1990 оноос рок-попын урлагтай холбогдож 2002 оноос миний хайрын дуу Филиппер үзэг сонсогчдын танил болсон. Дууны шүлэг ая бичиж өөрөө дуулдаг энэ залуу шинэ өнгөстэй дуунууд зохиож шинэ залуу хамтлаг дуучдын уран бүтээл туслаж бизнесийн салбарт амжилт олж байгаа хүн. Нэвтрүүлэгтийн энх үерийг үлээ. Анх 1990 онд юм байна. Одоо оюутны шоу гэж уралдаан болсон. Тайзан дээр гарч одоо энэ зүүдний дайгн гэдэг дууга дуулчихсан. Тэрийгэ самдгийн. Дуу маань ч гэсэн ер нь яг тэр үедээ ер нь одоо бас хүмүүс ярьдаг л та. Тэр үедээ бол ер нь бас арай л өвөрмөц химнэлтэй диско талрыг бол ер нь нэлээн төхөө очисон тиймэрхүү аялдалгуутай хөгжимтэй оранж роктай дуу байсан. Хүмүүст ч хүрсэн. 91 онд Хар тас гэж хамтлагийг байгуулсан. Хар тас гэж одоо хүртэл явж байгаа. Сая бол одоо өөр нэртэй болгоо явцсан. А тэр хамтлаг маань бол ер нь зөвхөн бүжгэлдэг. Тэр үед бол рэп гэсэн одоо хипхоп гэж байгаатай адилхан тэр үед рэп гэсэн тиймэрхүү рэперүүд их гарч ирж байсан. Тэр дөрөв хүүхэд бол рэп бүжгэлдэг дөрөв хүүхэд байсан. Би урд нь дуулаад тэд нар одоо миний ард фон маягаар ингээ бүжгэлдэг юм бүжгийн хамтлаг байсан. Ингээд явсаар хагаад би одоо Орос руу бас сургууль соёл амьдрал хөөгд явсан. Миний араас харт хамтлаг маань дуулдаг хамтлаг болоод үлдсэн байгаа. Бүх дууныхаа бичлэгийг тоглосон концертынхаа бүх бичлэгийг зөвлөлтөд Оросод хэлгэж ирж байсан. Үүгээрээ ч бас нэгэн бас ялгарх талтай байсан. Үүнийг маань ч гэсэн одоо миний үеийн дуучид маань одоо найзлт нөхрөлж бас урлагийн төлөө хамт явдаг үеийнхэн маань бол байнга ярьж байдаг. 92 онд Айдууны жигүр гэж уралдаан болж байсан. Айдууны жигүр гэж уралдаанд оролцож одоо харт тас хамтлагтайгаа оролцоод 2 дугаар байранд ороод одоо Монгол ардын хувьсгалт нам гэсэн тийм тамгатай 100,000 төгрөгөөр шагнуулж байна. Ерөөсөө мартдаггүй юм.
А мон бас хүмүүсийг сонсдог байсан дуу нэг дуу юу вэ гэхээр нарсан цуугаа найз дээрээ нартай нэг өдөр очих юмсан гэсэн тиймэрхүү дуу байсан. Тэгээд одоо хожимцсан үг одоо боллоо гүйцээ гэсэн иймэрхүү дуунуудыг бол одоо жишээ нь манай Нисмайн самтлагийн ахлагч Инх Амглан бол ер нь амгаа маань бол бүгдийг мэддэг юм байлээ. 2002 оноос сайхан уран бүтээлийнхаа хобби төтлөгдөд миний хайрын дуу гэсэн дуу клипийг хийж бас арт дүнд сонсгосноор бас дахин уран бүтээл хийх сонирхол маань бол төрж уран морж одоо хэд хэдэн бүтээл хийсэн. Одоо нийт бол ер нь 10-аад клип байдгийн хийсэн. Тэгээ одоо нэг сони юм маань юу гэхээр одоо клип хийх гэж баахан явж бөө юм болж хийчихэд сүүлд нь тэрийгэ арт түмэнд одоо үзэгчдтэй хүргэж чадахгүй байгаа маань бас миний бөгөөд бас бусд дуучт хамтлагуудаа маань бас гол алдаа тутагдл байт юм шиг. Хийж байгаа үедээ хийх гэж байгаа үед бол маш хүн сонирхолтой мөнгө төгрөг зардаг, цаг цаваа гаргадаг. А тэгсэн мөртлөө яах гэж хийсэн бэ гэхээр чи бид нар бол уг нь хүмүүст л үзүүлэх хүнд хүргэх зорилготой байдаг. Тэр тал дээр жоохон маарах ажил юм шиг байна. Би бол одоо нийт 10-аад клип байгаа мөртлөө тэр клипүүдийг маань бол ер нь үзэгчд маань ер нь их цөөхнийг мэддэг баха гэж боддог. Ер нь дараа дараагийнхаа уран бүтээлд хинэгэнд хийгээд би болгоцсон юм а. Хүмүүст хүргэхин төлөө гол анхаарлаа тавьж л ажилмаар юм шиг баг. Баярланда нас нэг чин хань мөн байна гэж чимдээ үтэн дулахан сайхан бүсгүй байна гэж матанда нэг чуда бүвон догорай гэж зэхэнда гэнда чинин чинин эжави Тэгээд шинээр бас нэг урлагт орохгүй сонирхолтой хөтлөгдөд явж байгаа хүний хүмүүсийн хүүхдүүдийн зовлонг би мэддэг учраас тэр хүмүүст тэр хүүхдүүдэд нөхцөл болцоог нь хангаж өгөх юмсан. Үнэхээр ирээдүйдээ ямар ч хүмүүс болоо үйлээ, ямар ч агуу дуучид, ямар ч агуу урлагийн зүтгэлтэн болоо үйлээ. Тэр бүгдэд нь өчөөхөн ч гэсэн тусалцаа дэмжлэг үзүүлэхэд бас тэр хүүхд тэр хүн цаашаа явах зам нь бас арай өдөрт байх болов гэсэн бодлоор одоо энэ залуу гарч байгаа дуучид хамтлагууд бол өөрийн хувь нэмрээ оруулахыг бол их баримтлалтай юм байна. Аа тэгээд үүний маань жишээ бол тавхан мэдж байгаа л да. Ерөнхийд тээр хар тас хамтлагийг бий болгохгүй сүгсүүлэл одоо хамгийн сүүлд айст дижитал хамтлагууд ер нь яг үед нэртэй гэрээтэй байнга ажилладаг ч гэсэн ер нь бага саг юм дээр нь ч гэсэн их баг гэлтгүүд тусалсаа дэмжлэг маань орсон хамтлагууд бол
бэлдээ чинь одоо манай нутгийн дүү Жавхлан байна. Тэгэл Мөнх бат үүрээ ч байдг юм уу. А тэгээд яг одоо хамгийн сүүлд бас ажиллаж байгаа юм маань юу гэвэл одоо Монголд одоо анхны саксофоны бий даасан цомог гарах гэж байгаа одоо болдоохтойгоо бас хамтарч ажиллаж байгаа. Ягтай мөн бас нэг гол хийсэн урлагийнханда шинээр гарч байгаа залууд ууч тамталгуудаа хийж байгаа хөрөнгө оруулалт маань юу вэ гэхээр Star гэдэг мэрэгжлийн одоо тоно төхөөрөмжтэй студ нээсэн байгаа. Манай студ бол ер нь бол нэг тийм ашигын төлөө бус гагцхүү уран бүтээлчдээ дэмжих талыг баримталж ажиллана гэдгийг эхнээсээ мэдгэсэн байгаа. Одоо ч тэр жишээгээрээ, тэр жишгээрээ үйл ажиллагаагаа явуулж байгаа. А би өөрөө сүлд одоо миний хайрын дуу нэртэй Сиднейхээ ажилд орсон. Урд нь ч гэсэн ярьж байсан. Уг диск маань 10 дуутай гарна. 10 дуу маань аруула видео клиптэй. Одоо бол ажлын маань 50% нь бол хийгдсэн байж байгаа. Цэгхээс дөрүүлээ нэг ахтай, нэг ихчтэй, нэг дүүтэй одоо бүх юмнаас нэг нэг байдгийн. Манай аав Ус аймгийн Цагаан Айрхан сумын харьяат жуддаг гэж багш хүн байдаг, сургууль хүмүүжүүлэгч. Ээж маань түүх газар зүүн багш, бас сургууль хүмүүжүүлэгч хүн байсан. Өдгийг хүртэл би зөвхөн өөрийгөө
болох тал дээр их анхаарч амьдэрсэн. Ягаад гэвэл би багасаа ер нь бараг нэг настайгаасаа шахуу. Одоо хөл муутаа болсон. Чадна л гэсэн өчөөхөн л бодол байхад хүн тэр дөрөөн дэрэг дөрөөлөө тэр эмэлтэр бол заавал сууч чаддаг. А гол нь чадхах хөдлөө өчөөхөн ч гэсэн тэмцэл гаргаж, зөрг гаргаж, нэтршгүй нэтршгүйгээр л үзэлцэл хэрэгтэй байна. Тэгсэн цагт бол хүн адаглаа сүулт нь бодоход би тэхийнхээ төлөө тэмцэж чадсан, үзсэн, болсонгүй юм аа гэсэн тийм зөргтэйгээр өөрөө бодоод байж байгаа хэрэгтэй. Тэрнээс тэр хүн бол чаддаагүй, би чадахгүй гэдэг ингээд амьдрал нь өнгөрсөн юм бол айгуулхгүй нэгтэй л амьдрал байх байх л та. Тийм болохоор бүгдээрээ л чадахгүй гэсэн юм аа чадахын төлөө үзээд алдчих л амьдрах хэрэгтэй юм шиг байна. Бүхнийг бэлгүүсээр нь тэмрээд бууж гэдэг яанад гэж юу байдгийг зүгхэн.